Аха би таныг зохих гээд байгаа штэ. Маа найз бол зохиж чаддгүй байхгүй. Би бол одоо яг илүү чи одоо юу юм бэ? Чи итгэх юм энэ итгэх гэж байна. Сайн байцгаана уу? Таг Entertainment-ийн Балц Цэндэ хоёр байна. За манай Цэндэгийн одоо хамаатны ах нь одоо мал дээр хөдөө амьдэрдэг. Тэгээд хүүхэд нь 7 дугаар ангийн хүүхэд тэгээд саяхан хотод шилжиж ирсэн гэсэн. Тэгээд хатуу пранкцгая те гисэн гэж угаасаа шилжээд ирсэн. За тэгээ бичлэгээ дуустал нь үзээрэй. Байна уу? Байна. Сайн байна уу? Сайн байна уу? Танаа хүүхэд чинь 7-гийн Аад сурдаг юм байна шүү дээ те. За. Тэгээ манай хүүхэд болохоор 12-ийн Б-д сурдаг байхгүй юу? За. Тэгээд харин танаа хүүхэд чинь харин манай хүүхдийг зодчоод л байна л да. Манай аав атман болоорой гэсэн тэгсэн бах юм. Оо чөп басаа юм яас. Докторын хүүхд 12 дахь хүүхд гэрэл одоо ахих надад буухгүй. Гүг буухгүй биш ээ. Одоо танаа хүүхд чинь болонгууд чинь метр 90 юм байна шүү дээ. Манай хүүхд бол яахаа одоо метр 65 та хүүхд. Тэгээ одоо яасан том биетийгээ гайхуулж майхуул зодоод байгаа юм уу? Яагаад байгаа та нар? Дээрлэж болно гэж бодоод байгаа маха. Яагаад дөө тавьшруу. Би гоо яасан юм мэдэхгүй болохоор наад муу зүйл хийж яахаа сургаад өгнө. Гоо сургаад өгөх нь яах вэ? Одоо наач одоо нэг нь сурхаасаа өнгөрцөн байна шүү дээ. Би одоо энэ нэг найзтайгаа зүг сууж байгаа байхгүй юу? Нэг найзгаа дуутцсан. Би бүр одоо би бол өөрөө бас зодоон зохиноос хол хүн. Би тэнийг одоо яг тэгээ адилхан тийм атмаа гэхээр би одоо энэ чинээс нэг атмаа найзаа дуутцсан байна. Та маа нэг найзтай яриад байгаа. Агш. Бано. Байна. За сайн байна уу? За. Энэ манай найзын хүүхдийг танаа хүүхэд зодсон юм байна шүү дээ, тэ. Энэ дахиад түмэлсэн болчихсон юм уу одоо сая цоцлоо. Тэгээд манай найз нэг ийм санаа гаргасан юм аа. Одоо хүүхэд нь одоо хүүхдийг нь зодсон юм бол хоёр аав нь хоорондоо зодтолтуул яадаг юм бэ гэдэг санаа гаргасан. Тэгсэн чинь манай найз чи өөрөө бас зодтолтож чадахгүй тэгээд намайг л дуудаж байгаа юм л да. Би хар багийнхан найз байгаа маа. Найзхаа. Тэгээ би бол 21-т бол намайг мэднэ одоо өмбүүцэн дэгдэг нь алдартай. Тэгээд ерөнхийдөө бол би мөргөө явчихдаг байхгүй. Ерөнхийдөө бол багаасаа өхөрнөттэй их өссөн. Тэгээд өөрөө одоо хаанхын атман бэ? Одоо аль сумын атман? Тийм мондортой теовээ тэгээд цогтож үзэж байгаа. Анаач юу юм болоо тийм цогтолдох гэж. Ой, цогтож үзээгээд одоо өөрөө одоо юу гээд байгаа юм бэ? Би цогтож ирсэн юм уу? Тэгээд юу юм соёлын чөтгөрөн цогтож учраас ямар юм. Гүү одоо тийм манай найзын хүүхдийн одоо энэ хохирлыг яаж барагдуулах юм? Одоо тийм яриад одоо яаж чинь тэр хөл дөрмийн дагуу цогтох гэж магадгүй шүү дээ. Одоо манай найз одоо манай хүүхэд нь одоо нүд аманд тесэрцээ одоо тэгээд заавалжгүй ааваас нь өгшөө авна гэд намайг дуудаад байгаа байхгүй. Тэгээ одоо хоёулаа сайхан үзчмээр байна. Таач яхан зүтгэж болохгүй. Өөрөө хаана сум дүүрч хаана нэг. Би яг то хөдөлгөөний овоо малч юм. Хаана юм бэ? Бид нэ одоо дараа яваад чи. Чичээд яасан чинь хөдөлгөөний автор нэрийг чи аав юм уу юу гэдэг чи. Гэхдээ одоо харин ийм л юм болчоол байна л да. Чод юм дот өшөө авах мохор балаа юм яриад байгаа чи. Хөрсмөглөний тэр юм ах нь барагдуулъя гэдэг хүүхдээ. Хүүхдээ одоо өөрөө хийчихвэл би одоо хүүхдээ өөрөө хэлээд зинаас ч одоо тусан болгоо санагдчихлаа. Гүү харин бүр монжуулсан юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Амар шоглж моглж өшгөлж мөшгөлсөн. Танаа хүүхд чинь тийм зодоомж модоомжл юм байгаа. За одоо тэглэг гэж одоо заавал надад тийм зодолж гэж амтаад одоо. Гүү гол нь харин одоо хичээлдээ манай хүүхд гол нь хичээлдээ явж чадахгүй байгаа байхгүй юу да. Баахан октоудын дэргэд мэргэд зодцсон баха хажууд нь. Шоолоод инээгээ 7 дугаар ангийн хүүхд зодуулчлаа модуулчлаа гэж хичээлдээ явж чадахгүй байгаа шүү дээ. За басаа яг тийм манай төсөл үүрэг тэдний цоцгийн жишээ яриад нэг өчнө болоод цогцоод буулцах гэж чиний дугаарыг хөгжүүлээд их байх юм бодоо. Канадын хөдөлмөртэй яалтай байл.
үнэхээр чи тэгж юу ч нүрээд одоо үнэхээр наваа зодтойс багцаан гэхэд байгаа одоо арайга зөхөд байгаа зөв төгнөс одоо захиус идэв. Харин одоо миний хүмүүс тэр байгаа байж тахын одоо. Гүү аха би таныг зөхөх гээд байгаа штэ. Маа найзууд зогч чаддгүй байхгүй. Би бол одоо яг хийлүү чи одоо юу юм бэ чи их юм энэ их гэж таард одоо яах гэдэг вэ? Гүү аха ер нь бол яг би бол таныг зохиод угаасаа тэр надад ойлгох одоо нэг тийм болчих юм бол одоо тэгээд өөртөө дагуу шийдвэрлэх тахын одоо би тэр хатад юу дүүгээ очиод хуулцах яриад. Гүү хууль дүрмэн гэж одоо та тэгээд хүүхдтэй харин амар буруу юм захиж наашаа явуулсан. Үгүй одоо би үүсгэн захиж хүүхдтэй юм зэрэг. Гүү та ингэсэн юм байна зүгээр. Хүний үг сонсоодох та. Та ингэсэн байж тээ хүнд бити дээрлэхүүлээрээ гэд хэлсэн байгаа байхгүй юу? Гэхдээ хүн дээрлэж болохгүй шүү гэж яагаад хэлээгүй юм? Би бүр тэрийг гайхаад байгаа байхгүй хаа. Яг одоо олны үеийн газар явж байгаа миний хүүд цог зорилготой хүн бити дээрлэхүүлээрээ гэж одоо тэр нууны дээр бити яваарай гэсэн утгаас хэлсэн болохоос шүү одоо хүн дээрлэхүүлэхгүй хүн зодоод яваад байгаа гэж юу хэлсэн юм байхгүй. Үгүй харин тий хүүхдэд та буруу тайлбарлаад өгсөн байгаа байхгүй юу? Таны буруу байгаа. Эмээ тийм гоо. За аха пранк байлаа аха тоглосон юм аха. Ахаар тоглосон уушлаарай. Тулгаа зөв зүгээр байгаа шүү. Хичээл номноо сайн сураа явж байгаа шүү аха. Юу дараа шаар би бүр гайхлаа тоглохгүй. Дотроо гар тийм уу яа тийм лэж бодлоо шүү. Хүн нэрээ сайн болох юм чи. За тоо уучлаарай аха би нөгөө найз балан байна уу аха. За тоо уучлаарай аха. Ингээд бичлэгийг маань дуусал үзсэнд баярлалаа. Тэгээд өнөөдрийн манайхтай хамтран ажилласан газар ямар газар вэ гэхээр цагдаагийн ерөнхий газар хамтран ажиллалаа. За 365 эвдрээгүй ирээдүг бүтээй. Тэгэхээр бүгдээрээ гоё тий нэгнийгээ бити дээрлэхээрээ дүүнер маань үзэж байгаа хүмүүс маань бас бити нэгнийгээ дээрлэхээрээ. Тийм тэгээд ямар нэгэн тим хүсэжигтэй үйлдэл ч юм уу гарах юм бол одоо багштай хэлээрээ, нийгмийн ажилтнаа хэлээрээ, за бүр болохгүй байх юм бол цагдаад хэлээрээ, эцэгтэй хэлээрээ. Эцэг эхчүүд маань ч гэсэндээ үзэж байгаа бол те хүүхдтэй те манай хүүхд дээрлэгч гин үү яаж нээж гин ангийнхан багштай сайн холбогдоороо тэг хүүхдтэйгээ маш сайхан ярилцаарай. Тэгээд бичлэг маань дуусал үзсэнд баярлалаа. Баяртай. Та энтертайнмент байлаа.